За баярлалаа. Хотын эрх зүйн байдлын тухай ярихад заавал бас энд удирдлагын тухайд орж ирэх нь иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг манад нэг байгууллага байдаг. Тэгэхээр энэ үндсэн хуулийн утга санаа болоод эндээс иргэд нь төлөөлөлөө гаргаад асуудлаа шийддэг биш. Намууд төлөөлөлөө гаргаад дээд шатны удирдлагын баталдаг. Ерөөсөө нэг юм намчрахсан байгууллага эцсийн дүндээ үндсэн хуулийнхаа үг зорилгоос жоохон зөрүүтэй юм байгууллага болчихсон. Төрүүн дээр гарч байгаа тайлбарууд дээр хотын даргаыг сонгож болохгүй залтас үндсэн хууль дээр. Гэхдээ тэр нэг хотын захирагч гэдэг утгаас нь иргэд томилох эрх бас үндсэн хуулиар бол хаалттай биш байгаа бах. Тэгэхээр тэрийг бас бид нэр авч үзэх боломжтой байх энэ хуулийн хүрээнд ч гэсэн. Тэгэхээр тодорхой нэг ганц хоёр асуулт байгаа. Яг тэр түрүүн бас нэг асуултанд гарч ийн л хотын ерөнхий архитектор гэдэг хүнийг доктортой ажилуулахын тулд томилгоогийн улс төрөөс тодорхой хэмжээний хараат бус илүү доктортой ажилуулах боломж болцоо энэ хуулийн дээр ямар нэгэн хэлбэрээр орж байгаа юу? Томилгоондор архитектурын томилгоо гэдэг асуудал яг яаж орж байгаа? Ер нь энэ архитектурын томилгоод байгаад Улаанбаатар хотын архитектурын хэв шинж гэдэг асуудлууд цаана нос гарч ирнэ. Энэ хуулийн дээр удирдлагаас гадна санхүүгийн эрх чөлөө нэлээд хотод өгөгдөж байгаа юм байна лээ. Бонд гаргах, бусад хот татвартай байх гээд. Тэгэхээр энэтэй холбоотойгоор өмчийн асуудал, өмч төр нийслэлд өнөөдөр яг кичнээн нийслэлийн өмчт аж ахуй нэгжүүд байдгийг. Тэгэл шинээр нийслэл аж ахуй нэгж байгуулах өмч нийслэлийн өмчт аж ахуй нэгж байгуулахад хуулийн хязгаарлалтууд гэж байгаа юу? Яг бол ийм чиглэлээр байгуулна, энэ чиглэлээр шинээр аж ахуй нэгж байгуулж бизнес хийж болохгүй гэсэн утгатай. Тэгээ 3 дугаарт нэг асуулт байгаа нь ер нь одоо юмиг ээж битгүү шинэ нийслэлийн тухайн асуудал яригдхад энэ хуулийн хүрээнд шийдвэрлэх эрх зүйн боломжууд нь нээлттэй байх уу? Энэ Улаанбаатар хотод зориулсан хууль байна уу? Эсвэл нийслэл шинэ нийслэлийн тухай адилхан хууль энд явж гин үү? Эдгээр асуулт хариулт авъя. Заа нэг цаа хариулъя наа. Улаанбаатар хот үндсэн хуулинд улсын нийслэл Улаанбаатар хот байна гэж заачсан шүү дээ. Тэр үнэл энэ утгаараа бол өөр газар нийслэл байгуулах бол хууль зүйн хувьд бол хаалттай. Хэрвээ өөр газар байгуулах тухай асуудал яриг их юм бол үндсэн хуулийн өөрчлөлт хийж ажил цаашаа явна. За архитектортой холбогдлолтой асуудал гишүүд асуугаад байна. Ер нь хэлэлцүүлгийн явцад дахиж гишүүдийн саналаар энэ асуудлыг нэг авч үзэх санаа төрлөө. Байна уу? Яг тодтол юм байгаа байна чи. За дагалт хуулийн дээр нэгж шүү. За өмчийн асуудал бол нийслэл өмчтэй нийслэлийн болон нийслэлийн өмчийн оролцоотой аж ахуй нэгж байгуулж болно гэсэн нэг ийм л заалт явж байгаа. Юуны тухайд энэ улс орнуудхийн өмчийг зохицуулсан одоо мөрдөж байгаа нэг хууль байдаг. Энэ хуулийн шинжилсэн найруулга явагдаж байгаа, хийгдэж байгаа. Ерэн төгсгэлийн чатанд орж байгаа. Нэлээд судалгаанууд хийгдсэн. Тэр хуулийг хэлцэх үед энэ улсын өмч нь ямар байх юм? Ер нь бол цэгцлэх шаардлага байна. Энийг бол их хурлын гишүүдийн хэлээд байгаа шүүмжлэлтэй санал нэг. Зарим аж ахуй нэгжүүд дээр аудитын шалгалтаж оруулж дөнгөж засгийн газар хэлцэх гэж байгаа. Тэр хүрээн дээр нийслэлийн өмчтэй холбогдлолтой асуудал яригдах байхаа. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын асуудал. Энэ ч одоо 8 орчим сонгууль явагдчихлаа. Янз янзын иргэдийн төлөөлөгчдийн хурал л та. Үндсэн хуулийн энэ заалт нь хэвээр. Энэ намжрахдаг янз янзын юмнууд ч болвол анхнаасаа л иймэрхүү юм л болоод байгаа. Улс төрийн төлөвшлэлтэй холбоотой асуудал л та. Ер нь энэ нийслэл гэдэг газар нь өөрснөө орлогоо цэвэр болчдаг. Улсын орлогоороо нийслэлээ хөгжүүлчдэг. За сайн нэг юм сухац. За нөмдөр сэдгүү зүгээр хэлчих. Гайгүй болох юм болов уу? Ер нь иргэдийн төлөөлөгчтэй хурлын төвшөндөж энэ уран тооны асуудал засгийн газрын аюул анхаарлыг их татчих. Зарим газар хэтрхий болон болчихсан байлаа. Энэ хуулийн төсөл дотор бол ерөнхий хязгаарын засгийн газар тогтоож нэг л улстай нэг л төсөвтэй улсан шүү дээ бид нэр. Ерөнхий хязгаарын тогтоож өгөхгүй бол дурдураараа орондоо нэмээд байх тийм зүйл харагдчихлаг. За ийм хэдэн зүйлийг би хэлий. Бус асуудлаар сумын газар дараа хариуллаа. Заавал төсөл. Заавал төсөл дор 88.
Зөвхөн гишүүний асуултанд хариулъя. Төрөн бас Нямдорт сай тодорхой хариултууд өгсөн учраас би нэмэлтүүд. За, иргэдийн төлөөлөгчдийн хуралдаатай холбоотой өөр хэрхэн асуудал бол энэ хуулийн хүрээнээс гадна бол засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль болон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой үндсэн хууль, нэгжийн хуулийн зохицуулалт бол ерөнхий иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрхийн асуудал бол зохицуулагдж байгаа. За, энэ дээр нэгжийн хуулиас гадна тодорхой одоо иргэдийн төлөөлөгч нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тодорхой чиг, тусгай чиг үүргүүдийн талаарх яг нийслэл Улаанбаатар хоттой холбоотой асуудлууд бол тодорхой цөөн хэдэн зохицуултууд байгаа. За, ерөнхий архитектортой холбоотой сонгон шалгаруулалтын асуудал бол хот байгуулалтын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай дагалт хуулийн хүрээнд бол нээлттэй сонгон шалгаруулалт, за нээлттэй сонсголын үндсэн дээр гэж өөрчлөлтийн дагуу хот байгуулалтын тухай хувьд өөрчлөлт оруулж сонгон шалгаруулах, за дээр нь дөрвөн гишүүдийн бас асуулт хариултан дээр байсан хот төлөвлөлттэй холбоотой хариуцлага, за түүнтэй холбоотой бас хариуцлагын механизм, за цаашдаа одоо үүсчүүлэх тэр одоо өнгөрсөн хугацаанд алдаа дутагдлыг засах гэсэн ийм одоо чиглэлээр бол нэмэлт авж байгаа. За, Улаанбаатар хоттой холбоотой орон нутгийн өмчийн тоог асууж байна. За, энд бол нийслэлийн өмчт төсөвт болон ажуунт тооцоотой бол 30 гаруй одоо байгууллага байгаа. За, энэтэй холбоотойгоор дөрвөн Монгол Улсын засгийн газар дээр бас Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын гишүүд Зоотон